Энэхүү заврааар бид та бүхэнд DeFi бүтээгдэхүүний сайтаас Ultima Token-оор Split лицензийг яаж Win Token-оор худалдаж авахыг заах болно. Win Token-оор хийсэн худалдаа авалтыг эргэлтэн тооцохгүй болохыг анхаарна уу. DeFi.com сайт руу орно уу. Баруун дээд булданд байрлах Sign In дээр товшиж нэвтрэн үү. Дашборд нэгдэн. Хуудсыг доош нь гүйлгэхэд худалдаж авах боломжтой лицензүүдийн жагсаал танд харагдана. Өөртөө тохирох лицензийг сонгоод Purchase буюу худалдан авалт дээр товшно. Нэгдсэн цонхон төлбөрийн арга сонгохыг танд санал болгоно. Win Token-ыг сонгоод хоосон нүдийг чагтлаж нөхцөлийг хүлээн зөвшөөрөөд Purchase буюу худалдан авалт дээр товшно. Нэгдсэн цонхонд Win Token-ы дүн ба заасан дүн шилжүүлэх хэрэгтэй хідэвчний хаяг харагдана. Гар утасны аппаас гүйлгийг илгээхийн тулд хаягийг QR код хэлбэрээр харах боломжтой. Төлбөр хийхин тулд шаардлагатай дүнг заасан хідэвч рүү илгээнэ үү? Яг дэлгэцэн дээр харагдаж буй дүнг илгээнэ үү? Төлбөрийн мэдээлэл гарч ирэхийг хүлээнэ үү? Худалдаж авсан лицензээ та My Licenses хэсгээс харах боломжтой. Одоо түүнийг идэвхжүүлэх хэрэгтэй. Үүний тулд цэсний My Licenses хэсэгт очиж худалдаж авсан лицензээ олоод Activate дээр товшно. Идэвхжүүлэлтийн түүхийг харахын тулд Activation History руу нэвтэрч орно. Хэрэгтэнд асуух зүйл үлдсэн бол та хүссэн үедээ манай дэмжлэгийн албанд хандаж болно.